Ano. Hindi өдрийн мэнд хүргэе. За өнөөдөр маш сайхан өдөр байна. За өнөөдрийн энэ богино хэмжээний бичлэгээр Японд суралцах нь гэдэг одоо сэдвийн хүрээнд богино хэмжээний мэдээллийг хүргэе гэж бодсон юм аа. За тэгээд ер нь Японд суралцахад юу анхаарах ёстой юм, хамгийн гол нь Японд одоо тэтгэлэг олох ямар арга боломж байдгийм бэ гэдэг энэ талаар ярилцъя гэж Нагаягийн их сургуулийн докторт сурж байгаа судлаач өсгүй Моломиг өнөөдөр өрсөн. Тэгээд өнөөдөр энд ярилцъя гэдэг урилгыг маань хүлээн авсанд баярлалаа. Урьсанд баярлалаа. За тэгэхээр Молом маань бол мастердаа бас Японд төгссөн байгаа тий. Доктордоо өнөөдөр ингээд үргэлжлүүлээд сурж байгаа. Тэгээд товчгаа өөрийгөө танилцуулахгүй юу? За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Намайг Сүхбаатар Огтой Молом гэдэг Нагаягийн их сургуулийн хуулийн сургуулийг магистрийн зэргээр төгсөөд одоо Нагаягийн их сургуулийн олон улсын харилцааны сургуульд докторийн 2 дугаар курст суралцаж байна. За чиний хувьд бол одоо жишээ нэг МОИС сурж исэн тэгээд тэрүүгээ шууд дамжуулаад хууль зүйн сургуульд сурж исэн энэгээрээ дамжуулаад Японд ирсэн байж тээ. Зүгээр яг хуу хэрвээ чамд одоо илүү зүгээр одоо мэдээлэл авах юм бол жишээ нь одоо Японд ирж суралцъя гэсэн залуус бол маш их байдаг л да. Гэхдээ мэдээж тэр болгон МОИС сурахгүй шүү дээ. Тэгэхээр өөр ер нь ямар боломж байж болох вэ? Одоо жишээ нь чиний ч юм уу, найз нөхдийн чинь ч юм уу туршлага мэдээлэл байна уу гэж асуумаар байна л да. Мэдээж маш олон боломжууд байгаа. Номер 1-т Япон хэл мэдтгүү хүмүүс байсан ч гэсэндээ англи хэлээр суралцахаар ирсэн найзууд маань байна. Тэгээд англиний TOEIC, TOEFL, IELTS-ийн шалгалт өгөөд тэгээд оноотой байхад ер нь бол тухайн сургуультай apply хийгээд тэгээд ирэх боломжтой. За тэгээд Япон хэл мэддэггүй байлаа ч гэсэндээ Япон хэлний сургуульд ирэх боломжтой. За тэгээд Япон хэлний сургуульд ирээд болохоор Япон хэлээ үзчихэд дараа нь их сургуулийнхаа шалгалтыг өгдөг тийм хүмүүс ч гэсэндээ байна. За тэгээд Япон хэл мэдж байгаа бол бүр илүү давуу талтай шууд сургуультай apply хийгээд тухайн хүссэн сургуультай орох боломжтой. Тэгэхээр мэдээж гадаад суралцах гэсэн залуусын хувьд бол мэдээж хэлний мэдлэг гэдэг бол чухал байгаа. Тэгэхдээ заавалчгүй одоо мундаг хэлтэй л үежж гадаад сурдаг бол бас худлаа гэж те манай Молом маань тэгэж хэлж байгаа. Ерөөхдөө хүсэл мөрөөдөл гэдэг үг өөрөө маш чухал те. Тэгээд за Молом маань одоо ингээд өнөөдөр мастерда, магистрда сурж байгаа те. Ер нь гэхдээ тий одоо ингээд доктортоо сурж байгаа. За уучлаарай энэ бас нар марж байгаа халаагаад тий сурж байгаа. Мэдээж Япон бол асар одоо ер нь өртөг өндөртөө орн гэгддэг штэ тий. За тэгэхээр мэдээж Японд хувийнхаа зарлалаар сурна гэдэг бол бас л их чанга зүйл байж таарад байгаа юм л да. Тэгэхээр одоо өөрийн чинь хувьд мастердаа бол одоо сураад төгссөн байгаа штэ тий Нагаягийн сургуулийг. За энэ хугацаанд тэтгэлгээр одоо сурсан уу тий. Тэтгэлэг одоо хэрхэн яаж бас олсон бэ? Тэтгэлгийн талаарх мэдээлэл ер нь их анхаарал хандуулж байгаа шүү тий. За мэдээж тэтгэлэг авах бол маш олон төрлийн аргууд байгаа. За тэгээд эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг хичлэн өөрөө л хичээх юм бол би бол боломжтой гэж бодож байна. За тэгээд хүмүүс алхаар нэг ингээл хамгийн түрүүнд тэтгэлэг аавна гэж яриад идэг хэрнээ өөртөө би юу хийсэн бэлээ ч юм уу эсвэл би ингээ хиллээ сурахтаа анхаарлаа хандуулсан билүү гэдэгтээ ерөөсөө анхаарч үзэлгүйгээр одоо нэг 6 сар хичээхтэл нэг ерөнхийдөө Япон хэлний N5 төгсний ч юм уу мэдлэгтэй болчих боломжтой байгаа байхгүй юу. Үнэхээр 6 сар яс суухад тэгэхэд хэдэн 2хан жил ингээд суугаад тэгээ давтаад ч юм уу тасралтгүй суугаад хэлнийхээ мэдлэгийг дээшлүүлчихэд тэрнийхээ дараагаар тэтгэлэг хай гэж бодох ч юм уу мэдээж тэгээд ямар нэг ингээд хичээл зүтгэлийн үр дүнд л ирдэг шагнал учраас тэр чинь мэдээж өөрөө хичээх ёстой хамгийн түрүүнд тэгээд сурж явах хугацаанд тэтгэлэг зэрэг хайгаад бол явж болно. Гэхдээ тодорхой хэмжээний хэлний мэдлэг ямар ч тэтгэлэг чаардна. За тийм миний хувьд гэх юм бол яг магистртаа бол өөр тэтгэлэг авч ирсэн. Тэгээ хэсэг хугацаанд тэтгэлэггүй байж байгаа доктортой бас ондоо тэтгэлэг авч ирсэн. Докторийн талаар бол одоо хамгийн гол нь докторийн тэтгэлгийг яаж олсон бэ гэдэг процессыг ярих гэдэг байгаа байхгүй тий. Тэгэхээр тусдаа ярих гэдэг тий. За тэгэхээр сая Молом маань юу хэлж байна. Мэдээж хувь нэг хичээл сэтгэлэгдэг бол маш чухлаа тий. Гол нь хэл усаа сайжруулахад анхаарах хэрэгтэй гадаад сурах байгаа залуучууд маань тий. За тэрнээс гадна мэдээж бас нийгмийн одоо үйл ажиллагаанд бас оролцдог байвал тэр тэтгэлэг олоход бас их чухал юм байлээ шүү гэж бас хэлмээр санагдаж байна тий. За дээрэс нь гас бодно Японд одоо жишээ нь заавалчгүй Япон хэл биш бас ингээд англи хэлээр өнөөдөр ингээд суралцах боломж бол байгаа гэдгийг сая Молом маань хэлж байна. Америкийн улсын ерөнхийлөгчөөр 4 удаа сонгогдсон Франклин Рузвельт энэ автошиныг бол хөргөлдөг байсан байна.
хамгийн гол нь мастрын тэтгэлгээ одоо яаж олсон энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг бол молмоосоо сонсъё гэж бодлоо. Тий. За магистрийн тэтгэлэг маань болохоор Yoneyama Rotary Club гээд яг гадаад оюутнуудад зориулсан тэтгэлэг өгдөг байгууллага байсан. За тэрнийг болохоор Японд биш Монгол байхдаа би болохоор аплай хийгээд олж авсан байгаа. За тэгээд Монголоос ч гэсэндээ ерөнхийдөө тийм тэтгэлгийн байгууллагуудад аплай хийх боломжтой гэсэн үг л дээ. За тэгээд яг тэр байгууллага нь өөртөө бас Японд бол голчлон үйл ажиллагаагаа явуулдаг. Японд суралцаж байгаа оюутнууд Японоос өөрсдөө тухайн байгууллагынхаа тэтгэлгийг авахар хүсэл гаргаад тэгээд оюутнуудаа шалгаруулж авдаг байна. За чи тэгэхээр сая тэр байгууллагатаа Монгол хотоор ингэж аплай хийгээд явуулсан гэж байна те. Яг мэдээллийн одоо чинь анх хаанаас олсон юм бэ? Яаж олсон юм бэ те? Энэ талаар бас яриач. Тухайн тэтгэлгийн байгууллага нь болохоор миний суралцаж байсан хууль зүйн сургуулийн Японы эрх зүйн боловсрол судалгааны төвтэй хамтран ажилладаг байсан байхгүй юу. За тэгээд гадаадаас яг ингээд оюутнууд авах хүсэлтэй байна гэд тэгээд Вьетнам, Камбож, Узбекистан, Монгол гэсэн 4 улсын оюутнуудаас сонгож аваад тэгээд хамгийн анхны гадаадаас ингэж авсан оюутнаар би ирж исэн. Одоо ингээд би чи Японд ирээд ингээд 4 дахь жилээ болж байна гэдэг чинь одоо 4 дахь оюутан ирсэн байгаа. Хамгийн сүүлд миний дараагаар Вьетнам оюутан, Камбож оюутан тэгээд Монгол оюутан хамгийн сүүлд ирсэн. Тэгэхээр одоо яг Монгол дээр хайхад байх л уу? Англи дээр бол бас англи ч юм Японд дээр нь бас байгаад байна уу? Yoneyama Rotary Club-ийн тэтгэлийн яг Японд зориулсан тэтгэлэг нь бол дэлхийн бүх орнд бол дэлхийн биш бүх орн биш дэлхийн олон орнуудад бол яг энэ тэтгэлэг байгаа. Гэхдээ яг Японд ирэхэд бол яг Япон хэл мэддэг байх хэрэгтэй байхгүй юу? Заавал. Тэгэхээр Япон хэл дээр л өөрөөр хэлбэл тухайн тэтгэлгийнхээ вебсайтыг харах боломжтой. За тэгээд үргэлжлүүлээд одоо докторд ингээд сурж байгаа тэтгэлгээр сурж байгаа тийм. Гэхдээ энэ хугацаанд одоо жишээ нь тэтгэлэг яаж олбоо тийм. Японд нэгсний одоо ирснийхээ дараагаар тэтгэлэг хайж шүү дээ одоо өөрөө дахиад. Тэгэхээр энэ хугацаанд яаж одоо энэ докторийн тэтгэлгийг олсон юм бэ? Хаанаас яаж мэдээлэл олсон? Одоо залуучууд маань ирчээд тийм бас одоо чам шиг ийм тохиолдолд чи ямар зөвлөгөө өгөх вэ гэж. За тэгээ миний тэтгэлэг болохоор яг магистрт зориулсан 2 жил авах хугацааны тэтгэлэг байсан учраас 2 жилээ магистрийнхаа 2 жил яг дуусаад тэгээ би доктортоо яг орохдоо болохоор ямар ч тэтгэлэггүй орсон байхгүй юу. За тэгээд Японд болохоор яадаг вэ гэхээр 4 сард хөвчлийн эсэлтийн үйл ажиллагаа 4 сард явагддаг. За тэгээд хэрвээ тэтгэлгээ хайх чавал 4 сарын тэтгэлгийг аль хэзээний бүр өмнөх жилийнх нь 10 11 сараас хайж эхлэх ёстой байдаг. Материалуудаа ч гэсэндээ 10 11 сараас өгөх ёстой байдаг. Гэтэл би яасан бэ гэхээр 10 сарын эсэлт гээд тусгай эсэлтээр орсон. Тэгээд 10 сард эсэлт орж байгаа хүн чинь оронгуудаа ингээд тэтгэлгээ хайгаад эхэлсэн чинь ихийг тэтгэлгүүдийнх нь аль хэзээний материал өгөх хугацаанд дууссан байсан. Тэгээд би 10 сард илсэн ороод 4 сар хүртэлх хугацаанд 6 сарын хугацаанд ямар ч тэтгэлэггүй байсан байхгүй юу. Гэхдээ 4 сараас би авт тэтгэлгээ одоо хайж эхлэх хэрэг гарна шүү дээ. Тэгэнгүүт 10 11 сард одоо хамгийн боломжтой тэтгэлгүүдээ хайж эхлээд за тэгээд интернетээс хамгийн түрүүнд хайж эхэлсэн. Миний даваа тал гэдэг юм бол Япон хэл мэддэг байсан болохоор Япон хэл дээр хайгаад гэтээ англи дээр ч гэсэндээ хайсан байхгүй юу. Хамгийн гол нь 9 сард ихэнх тэтгэлгүүдийн аплайын хугацаа дуусаад тэгээд онлайнаар хайгаад JASO гээд Японд бол хамгийн түрүүнд тэтгэлгийн талаарх мэдээллийг авах боломжтой сайт гэдэг юм бол JASO гээд тэтгэлгийн одоо байгууллага байдаг. Тэрний сайт руу ингээд орох юм бол тэрэн дээр Японд ингээд энэ жил зарлагдаад байгаа бүх тэтгэлгийн талаарх мэдээллүүд байдаг. Доктордоо бас саяны энэ байгууллагаас тэтгэлэг ингэж хандаж авсан юм байна гэж байна тийм. Тэрнээс хайсан гэхдээ миний одоо авчгаа тэтгэлэг маань болохоор Watanuki Zaidan гээд Watanuki Foundation гээд яг гадаад оюутнуудад зориулсан тэтгэлэг өгдөг байгууллагын тэтгэлэг байна. За ер нь бол интернетээс хайсаар явж байгаа л олсон гэж ойлгож болох уу? Тийм. Япон хэл дээр мэдээж хайсаар яаж байгаад тий тэрнээс гадна мөн англи хэл дээр бол давхар хайх бол боломж бол байгаа гэж байна. Арга нь бас нэг арга нь гэх юм бол сургуулийнхаа гадаад оюутан хариуцсан ч юм уу эсвэл сургуулийнхаа оюутнууд хариуцсан офис дээр нь очиод асууж болно. Тэр офис дээр очиод ингээд асуух юм бол тэнцээ одоо энэ жил одоо ийм тэтгэлгүүд ойрын хугацаанд зарлагдсан байна. Ингээ ийм тэтгэлгүүд өгөх боломжтой гэгээд тиймэрхүү юмнуудыг нь бас асуугаад мэдэж болно.
Би санаж байна л да чамайг тэтгэлэг хайж авах хугацаанд ингээд Токио руу ингээд нэлээд олон дахин явдаг байсан байхгүй юу те. Тэгээ энэ шалгаруулалтын процессын талаар нэг жоохон ярихгүй юу? Яг одоо юун дээр анхаарах хэрэгтэй байдгийг, материал бэлтгэхтэр одоо бас юун дээр анхаарах хэрэгтэй байд юм бэ гэдэг талаар. Би өөрөө Нагояд амьдарч байсан. Тэгээд тэтгэлэг бол яг Япон орон даяар зарлагддаг учраас ямар ч тэтгэлэг өгдөг байгууллага, компани байсан. Ерөнхийдөө бол тэр тэтгэлгээс хамаарат бүс нутгаа зааж өгдөг газрууд байна. Альсвал тухайн сургуулаа зааж өгдөг газрууд байна. Нас заадаг газар байна. Мэргэжил заадаг газар байна. Тэгээд Япон орон даяараа гэдэг газар байхад зарим хэсэг нь зөвхөн Нагояд амьдардаг оюутнуудад зориулсан тэтгэлэг гэх юм уу те. Тиймэрхүү байдлаар ингээд заагалждаг учраас ерөнхийдөө ингээ хайгаад үзэхээр би яг энэ тэтгэлгийн шалгуур тэнцэхүүгүй юу гэдгийг бүр бүх тэтгэлгийг ингээ чеклэх хэрэгтэй байдаг. Тэгээд би болохоор юм нэг жил болгон тэтгэлгийн ном гэдэг Японд гаргахгүй юу. Бүх тэтгэлгүүд нь ингээ бичээстэй байдаг. Тэгээ ямар шалгууртай вэ гэд тэр нь болохоор яг нөгөө саяны хэлсэн Jasso гэдэг байгууллагаас гаргадаг тэтгэлгийн ном байгаа. Тэгээ тэрнийхэн линкийг энд доор тавьчихъя. Тэгээд тэр номон дээр байгаа бүх тэтгэлгийг би эхлээд номер 1 чексэн байхгүй юу. Энэ надад энийг би аплай хийж болох нь болохгүй нь. Тэгээд одоо зарим нь өндөр тэтгэлэг байна, зарим нь арай бага хэмжээний тийм тэтгэлгүүд ч гэсэндээ байсан. Хамгийн түрүүнд болохоор тэтгэлгийн номер 1 шалгуур нь болохоор материалаа илгээдэг байгаа. Материалаа илгээх нь ихний ээлжинд. Тийм, ихний ээлжинд материалаа илгээнэ. За тэгээ материалаа илгээхэд бол бүр японочууд маш их анхаардаг. Яадаг вэ гэхээр үг үсгийн алдаа байна уу те, энэ хүн яаж бичиж гин. Тэгээд үнэхээр эндээ сэтгэл гаргаж гин үү. За тэгээд гаднах ингээд тухтуун дээр нь ингээд өөрийнхөө хаягийг бичихтэй хүртэл те одоо компани байлаа гэхэд хувь хүн байлаа гэхэд самаа гэж бичдэг бол компани байлаа гэхэд ончуу гэж бичих ёстой ч гэдэг юм уу те. Тэр явуулах тухтуун дээрээ те яаж бичв. За тэгээ дотор нь өөрийнхөө хамгийн гол нь миний судалгааны ажил маань ямар ажил вэ? Тэр судалгааны ажлын маань одоо Монголд очиод ч юм уу те ирээдүйд нийгэмд хувь нэмэр оруулж чадах уугүй юу гэдгийг нь хамгийн түрүүнд харж үздэг байгаа. За тэгээд бүр зарим тэтгэлгүүд бол Японы төвшин гэхээс илүү судалгааны ажлын агуулгаар ч юм уу шалгаруулдаг тэтгэлэг байгаа. За тэгээд материал бол ийм. За дараагийнх нь гэх юм бол хоёрдугаарт нь болохоор материал ингээд явуулчлаа. Тэгээд тэр байгууллагаас чиний ингээд материалыг хүлээн аваад эхний шалгуултанд тэнцлэе гэсэн хариу ирэх юм бол дараагийн шат нь бол ярилцлагын шалгалт байгаа. За тэгээ ярилцлагын шалгалт нь бас маш детальны юмнууд байгаа. Мэдээж хувцас гэж янз бүрийн одоо тэнэг юмор нь тий. Хувцсан дээр анхаарах гэдэг юм уу? Орохдоо жишээлх юм бол хаалга яаж төгшөж орох уу гэж нь. Гэтэ би одоо нэг Япон соёл. Тий. Нэг юм сонсч ирсэн байхгүй юу? Тэр ярилцлагын шалгалтын дээр яаж шалгаруулах вэ гэхээр тухайн оюутан ингээд хаалгаар ингээ орж ирж байгаа агшныг хараад зарим хүмүүс бүр ингээ өөрийнхөө дүгнэлтийг гаргацдаг гэж би сонсч ирсэн. Яг тэр нүнээс хин мэдэхгүй ч гэсэндээ тэр судалгааны гол агуулга гэдэг юм бол ерөөсөө ер нь альч одоо тэтгэлэг шалгаруулах тэр процессд бол их чухал юм шиг байгаа юм тий. Одоо чинь таны хэлний оноо тийм өндөр биш байж болно. Тэгэхдээ та үнэхээр судалгааны одоо маш сайн санаа хэлээ тий. Тэр чинь эргэж ирээ их орондоо хүрд үнэтэй байхаар тийм судалгаа хийх юм бол бас тэтгэлэгт шалгарах магадлал бол маш өндөрөө гэдгийг бас анхаарах ёстой юм байна. Get too hot, you gotta make an effort to take your shot. Even the straight roads could get too rough. Oh, you gotta be tough. They say Armageddon gonna soon come, so you got to catch it, pack up and run. But we know we got. Сая л ерөн зөвхөн тэтгэлгийн талаар бол голдуу ярилцсан байгаа. Тэтгэлэг одоо Японд сурж байгаад яаж болох талаар бол ярилцсан байгаа. Тэгээд одоо би залууныхын хувьд зүгээр молмоос Японд одоо 3-4 жил амьдарч одоо ингэж ажил сурж байгаа хүнийхний хувьд бас 2-3 асуултыг асууя гэж бодсон. Тэр нь одоо эхнийх нь юу вэ гэвэл зүгээр Японд одоо ирсэн Японд ингээд анх ирж байхад соёлын үүднээс те одоо улс орон өөр гэдэг энэ үүднээс ямар асуудал бэрхшээл тулгарч ирсэн бэ? За тэгэхээр хамгийн түрүүнд гэх юм бол жижигэн зүйлээс эхлэх юм бол ингээд имэйлээр ер нь бол монголчууд харьцдаг шүү дээ. Гэтэл Японд бол утас
ер нь хэрэглэхгүй имэйлээр л байн харьцдаг. За тэгэл байн ингээл имэйл ирнэ. Тэгэл тэр болгонд нь хариулах шаардлага гарна. Японоор ирнэ, англиар ирнэ. Тэр болгоныг унших, орчуулах шаардлага гарна. Тэгэл тэр болгондоо ингээ байн ингээл мэйл ирэл одоо тим үйл ажиллагаа болно гэж байн шахуу үйл ажиллагаатай маш завгүй. Энд нь тасахад эхлээд бол хэцүү байдаг. Гэтэ аяндаа тасаж бол ирэх болно. За тэгээд тэрнээс гадна гэх юм бол японочдын ингээд майндсет нь арай ондоо. Бидний ингээд бодож байгаа зүйл японочдод арай өөрөөр тусдаг ч гэдэм үү те. Тийм учраас тэр тал дээр илүү анхаарад соёлын талаар илүү ингээд суралцаад за ингээд жоохон өөр зүйл ингээд гарч ирсэн ч гэсэндээ соёлын ялгаа юм да гэд тэрнийг зүгээр хүлээн зөвшөөрөөд ингээд явах юм бол нэг асуудал үүсэхгүй байх л гэж бодож байна. Тий. Гэхдээ ер нь зүгээр яг одоо чинь битүүр ингээ ярьж байгаа юм мэдээж Япон соёл одоо тий соёл одоо ингээ Японы аж амьдралын талаар суралцах талаар бол ярьж байгаа. Японд одоо сурж байгаа учраас энэ талаар ярьж байгаа гэдгийг бас та бүхэн маань ойлгоорой. Ер нь бид нэр аль ч улс оронд очисон тухайн орных нь соёл түүхийг бол судалж мэддэг байна гэдэг бол одоо жишээ нь өөр их гоё шүү дээ тий. Одоо жишээ нь манай Монголд ч гэсэн гадаадын хүмүүс монголоор маань сайхан яриад тий бас ингээ монголоор мэдчлээд монгол ёс заншлыг ингээ харуулад ингээ амьдарч байхад бид нар бас хараад бас алгадчихдаг шүү дээ тий. Тэр ч гэсэн Японд ч гэсэн одоо ялгаагүй юм. Би нэг зүйл боддог байхгүй. Японд хизээч яг цагтаа гэсэн ойлголт байдаг. Яагаад гэх юм бол хизээч яг цагтаа ирдэггүй хүмүүс. Яг 5 минутын өмнө юм уу ирэхээсээ 10 минутын өмнө ч юм ирсэн. Бүр зарим хүмүүс 30 минутын өмнө цагийн өмнө ирсэн. Ер нь молмын хувьд хэлэх дуртай үг нь юу вэ? Хэлэх дуртай гэдэгтээ ер нь бол аим бодож явдаг үг нь хүнд ямар ч асуудал тулгардаг штэ. Тийм болохоор миний бодож явдаг үг болохоор аз жаргал хаалга тогшно гэж. Someone tried to stop you, but you keep stepping up, you keep stepping up, you keep trying.